За манай хоёр бид гурыг тасга тэндээс ирж байна. Өнөөдөр тат өдөр бид хэд бас өөр нэг тийш явах гэж байна. Оги машина барьцсан байх шүү дээ. Үгүй маа, амар барьцсан ш. Тэнтэлтэн зогсъё гинэ. Манай эрдэлт ирээ зогсчихлаа. Авто. Анан тэнд ирж ш. Минийхөө. Анан энд ирчлээ. Энэ хоёр маань төрж явсаар агаад ивлээ. За өнөөдөр бас халуун өдөр ээ. Тэлмэж удахгүй нам болох бах та. Би сая чамаг машин барьж ингэ гэж харсан шүү дөөгий. Марийн машин барьж байсан. Гинтэй байгаа нь хүчтэй бол тээ. Тийм, марийн удаа барьж байсан. Ог мо саналаад марийн удаа барьж байгаа. Хүүхэд мөнхтэй явж байгаа тохиолдолд ер нь бол сайн байдаг. Чи өөрөө төрүүлж яагын төсчэл чи. Суглаад төсчэл лөө. Чулууны төрсөн. Эм ин ин ярьцаг. Ийм тоглоомын талбай дэрлээ. Энэ хүмүүс энд одоо тоглохгүй сууж байна. Дэлгүнд энэ тэргэндээ унтцаа. Но хотод байдаг хүмүүс ч ингэ сайхан мод за дагаад гарч ирэх гэдэг юм чи. Эм чи хэдгээр битэр гэлээ үгүй. 23 дугаар битэрк. 23 дугаар дөрөв жоохон ингээ гад ташаа гараад ирэхээр ингээ хөрхэн тавлгамын талбайд. Аа 23 дугаар битэрк биш нийтээ байсгаа их гинэ. Тэгээ сайхан юм. Хотод амьдардаг хүмүүс ч юм. Утаа мутаа, за утаан чааш юм бас чимээч шуганаас гараад сайхан юм. Та нар тэгээ Венэс гараад явах юм бол энд ингээ хөрхөн бас тоглоомын талбайд дээр зөндөө тоглоомоор тавьчих бас хөрхөн. Тоглоом авчрах шаардлагагүй тэгээ зүгээр энд ингээ тоглочих бол нэлээд том талбай нь бас хөл бөмбөг тоглодог талбай байна. Бас хөрхөн тоор мортог юм байна. За энэ гоё талбай шүү. За би тэт одоо тавлаад суух санаатай. Эмээ ийм тоглоомны сүхтэг болсон гэх. Маргааш гэрлөө харна. Нийт өдрөөс ажилдаа орноо. Эмээ хоо хайр энэ дээр. Аа, миний гоо. Ой, гач дэгэш. Эмээ нэг чи тийм үү? Яа, симэн нэг гач нь үнэ нэ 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 нэ. Ой, мандагаш. Оо, мандагаш. Турнек шиг юм дээр их сургуультай ахтай их турнек нддэг гэж. Ой, тэлмэнэ. Ой, гайна минийхөө. Гайна. Уа. Уа. Дэлмүү ханад үрцээ хэдэн өнгө юм. Надаа нас нь гажастай лээ. Хоол нь өвдөд. Танчиг шорт өмсдөг байжээ. Арай л халуун өдөр байна. Өмд өмсөд гараад ирсэн чи. Би бүр чинь өмд өмсөж чадсна болоод бүр юм. Юуне? Стүц гэж хаш стүц биш лиг өмссөн юм байна. Гэсне бас халуун байна. Үй! Үй! Оги тэнд шүтчихээн. Мари дэлгүр орж юм хоол нэм ахгүй явчихлаа. Бид нэнд хоол итчихээ тэгээ харна. Стоп! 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 Yes! No! Аа, ташин машин ийг юм нөхө. Энэ машин ачдаг машин баа. Наач минь дээр нь орно, доош нь орохгүй бүдүүн шүү. Ам хамар нүдтэй машин мэнэ. Нөгөө машин дээр трактор дээр нь тавихгүй юм нөхө. Оо, наадга бас дортчих шинэ.
Мөтийн фатой. Трактор за. За харахаа явж байна. 5 өнгөрөөд манай хэд нэг. Амаг юм баяртай. Танаас сайхан байлаа. Венес гараад. Хажуур нь машинууд яваад агайх сонсогдоод байна. Хэлмээстэ мондог байла. Хөөрхөн тоглоод. Энэ дотроо унтаад. Хөл нөтсөн өвсөн дээр алхаад. Тийм ээ минийхөө? Тэ манай хэд одоо энэ нэг замдыг халахгаа явчихсан чинь айгүй гой нөгөө юу? Замын хажууд ингээ машинтай хүмүүс жимс ногоо могоо сарч байна. Гой нөгөө нь өөртөө ургуулж тавиасан. Тэгээ нэг монгол шиг нэг зам дагуул зогсоод зардаг штэ. Тэгээ зарж чинь тэгээ манай хэд авахгүй явчихлаа. Би хамт явсан чинь тэлмүүн ориллоод дэж магадгүй гэж одоо үлдчихлээ. Би та хэдэд яг ханаас авч байгааг нь ахаа харуулъя. Оо одоо энэ яг сайн харагдахгүй юм л да. Би ингээ татаадах. За татах юм бол одоо тэр нэг машинууд явж байгаа тэр цаана нэг цагаан машин зогсцсон. Хүмүүс урд нь зогсож байгаас тэндээс юм авахгүй явчихлаа. Бидэд наана машинаа тавьчаад энэ нөгөө өөртөө тарьж ургуулсан юм чи ямар гоё амттай. Миний гоё натур байгаа учраас айгүй хэмтгэн зардаг юм билээ. Тийм ээ тэлмэнэ. Өнөөдөр ч гоё байла. Тэгээд би нөгөө нэг таарээд гахаас амн нөгөө бичлэн дээр хаш явах гэж байгаа хэлэх гэсэн чинь би тэг нөгөө замдаа явжгаа хаш явах шийдгийг гээд тэгээд яг хаш явах гоо мэдээгүй байсан учраас та хэдэд замдаа харуулъя гэсэн. Тэгээд энэ яг юу юм бэ? Винэс гараад вин тэгээд нийт Өстрах хоёрын яг гренц буюу нөгөө нэг яг одоо нөгөө хот руугаа орох уул зурдаг гэсэн. Тэнд байдаг. Тэгээ айгүй гоё. Том талбайтай. Тэгээ хүүхдийн тоглоомын газартай. Тэгээд тэр тоглоомынхан газар дээр зөндөө олон тоглоом байдаг юм байна. Хүүхдүүд энэ тоглоомоор тоглож байгаа тэндээ орчихдаг. Тэгээд нэг тоглоом маглаам авч яваад шаарлаг юм байна. Бөөгөнд нөгөө тэлмэнд тор дүүрэн тоглоом авсан байсан. Тэгээд буцаад гэлөө аваа явж гин. Тэгээ айгүй гоё. Том хүүхдүүд бол тэнд хөл бөм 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 тоглохоор айгүй гоё том талбай байна. Зөндөөл гүлээ наашаа чаашаа. Тэгээд ийм нартаа үед бол амар нар гараад. Үгүй цаа ээжийн солиод үгүй. Тэлмүү ингээд нөгөө нэг машин зогсоор гарч гүөх гээд машинаас гарч гүөх гээд тэгээд түр зуур эмиг хонцсон дээр юм үзүүл чинь тэгээд саатуулахгүй болол. Тэгээ нөгөө дандаа бичлэгэн дээр маань ингээд тэлмүү юм үзэж байгаа гараад идэг. Тэгээ нөгөө байнга үзүүлдэггүй зүгээр нөгөө хоол идчих. Тэгээд юу ах үйд нь. Ингээд уйлж мөлднад. Тэгээд гарч машин чинээс гарч гүөх гэдэг үйд нь саатуулах зорилгоор үзүүлдэг. Тэгтээ ч утас үзүүлэх муу л да одоо тэгээд. Энд нөгөө нэг гоё юу эртний шиш тарьдаг талбай байна. Таадад би эргүүлээд харуулъя. Нара нөгөө эртний шишийн юу ч ингэж амар өндөр ургадаг шттэ. Ийм өндөр ургасан байна. Би тэгээ дуг нь бол усан үзмийн талбай яваад тэгээ гоё усан үзм түүгээд яг шинээр нь ургаж байгаа усан үзмнээс түүгээд тийм газарлаа явъя гэсэн чинь хамгийн гол нь машина тавих газар байхгүй учраас явах газараа өөрчилсөн байгаа. Тэгээ одоо ч агай гоё усан үзм ургаж байгаа. Үгүй. Тэгээ нэг австрич агай усан үзм тавьдаг. Тэгээ тэрүүгээр дарс марс хийдэг учраас цагаан улаан дарс хийдэг. Би ч нэг урд нь бүр хэдэн 3-4 жилийн өмнө нэг газар амьдардаг байхдаа тэнд вин дотроо л та тэгтээ нэг усан үзмийн талбайтай ойрхон амьдардаг байсан. Тэгээл нэг 5 минут талхаад усан үзмийн талбай руу орчдөг. Тэгээл ингээд аваад идэхээр амар өөр амттай. За энэ амар гэдэг үгийг хэлээд энэ үнэн нөгөө нэг час хийсэн амттай гэсэн. За ээжиг явахаас өмнө бид хоёр нэг тал өдрийг ээжтэй өнгөрөх гэж гараад ирсэн байна. Ээжтэй өдөр гэрлөө явна. Бид гурав хальт нэг хоол идэж бэлээр тоглочод ээж явах байгаа. Орой амт бүтэх нүд санаатай.
хэлдэггүй. Амга кино хэлэхгүй байна. Яах вэ? Орж ирээд 30 минут суучлаа. Сэт чинь гэрлээ ингэдэг нэг нүүдлэг ангитай. Одоо харагдчихжээ. Харанхуурд бид нэр сууж байна. Нэг кино үзсэн чинь би тэр дэмэл явдал тохиолдлоо доо. Амга. Ямар нэг сэтгэл шатсан. Хэцүү байна уу те? Араа 30 минут дотор нь хүлээж чинь. Гарахгүй л амка уурлна гэсэн. Дээшээ гарч уурл. Тэр залуу өөрхийн амт тэрний дотроо үзэлэх шүү. Уг нь бол кино гэсэн байхгүй юу гэсэн чинь. Яттар гараад тээшээ тээ. Тэгээ баг бид нэр 20 минут баг яттар үзсэн мэсэн тээ. Тэгээ дээш нь гараад хүүе энэ яттар гараад штэ. Та нар яагаад орчлох байгаа юм бэ гэд нэг залуу дээш гарсан. Тэгээл нөгөө залуу орж ирэл кино хийсэн гэсэн чинь дахиад яттар. Би тэр нэг 2 цагийн юу дээрсэн чинь тэг 30 минут мөнгөрчлөө. За фильм утас уучраас ингээд киноноос цаанаасны мөнгөө попкорн ундаа эднэр өгч байна. Бараг нэг цаг хүлээж хүлээж жаад орсон учраас шитэн зүг авч. Уг нэм 2 попкорн өгсөн. Тэгээд амгав дээр нэг попкорн дүрггүй болохоор нэг нь л авлаа. Нэг л авсан тийм үү? Тийм тэгээд 2 уух юм өнгөө өгч байна. Тэгээд чи спрайт уух мөн колоо уух. Спрайт нь ууш. Нэг тиймэрхүү юмнууд авлаа. Яа боёочгүй өгөрөө тэгээд. Тий. За нэг тиймэрхүү кино үзэх шүү. Тэ нэг гарч ирсэн чинь бүр нэг цаг хүлээгээд. Тийм байна. Тэгээд яг та би градус мэдчлээ тий. Унгуу ундаа өгч ин үнэхээр попкорн өгч ин. За яг уучт ээ да. Харин. За гоё кино үзлээ. Таалагдлаа. Нэг төдр болго ингээ кино үзэдэл зүгээр юм байна. Нэг төдр хамгийн гол нь хямдхан байгаа аахгүй тий. Ус төдр нь үнэ тий. Яг нэг төдр нь ашиг өдрөө олох гэж байгаа хэ тий. Тэгэхээр сөрөг кино гавь шүүл кино онцоо. Тий. Гэтэл би тэрийг үзсэн га тэр зөндөө олон хүүхдүүд үзлээ. Муу сайн хүүхдүүд лээ. Хин гин эрэхтэй нэг 12 агам хөтөгдөж тах шүү. 15-16 та байна нэр гэж шүү. Бид эрэг 6 гэрхэс ч та 7 өнгөрч шít. Манай 2. Боогил оройтчих шиг боллоо. Ээж гэр лгаа өнөдр харсан. Как харсан баа? За ингээд юугаа өгөө гадэрлэн явуулчлаа. За тэгээд би нөгөө нэг юуг нь дуг нь багсгаад дэм давхар бичиж байгаа гэсэн үг яа. Тэгэхээр зүрхтэн дээр гарч байгаа дуу маань лицензтэй учраас болохгүй. За тэгээд амгэ дээр кино театрт нөгөө Шанг Чи гэдэг кино утсан. Үнэн гоё кино үлээ та нар бас үзээрэй. Тэгтээ хүмүүс тоглосон Мавлийн кино. За тэгээд өнөөдөр бас сайхан өрөө байла. Кино үзээд тэгээд энэ үргээд бичлэгээ өндрлээ. Тэгээд та хэдэн сайхан амраарай. Дараагийн бичлэгээр дахин уулзъя. Баяр таа.